За, Төв аймгийн Эрдэнэсанцүм 26 оны 6 сарын 21 өдөр Улаан буудаан Union сорт. За, та бүхэнд энд нэг үзүүлэх гэсэн юм бол за энэ зүүн гар талд байгаа нь бордоотой. За, баруун гар талд байгаа нь бордоогүй. Бүрийн норм ижилхэн, гүн ижилхэн. За, энэ дээр одоо анхны бордоо энд аммиачны селитр 70 кг, 10 26 26 50 кг. Энд аммиачны селитр хийгээгүй. Зөвхөн 15 15 15 бордоо 50 кг-ийг хийсэн. За, энэ та бүхэн харж байгаа байх. Бутлалт өнгө хүртэл одоо ийм хар ногоон өнгөтэй будалт ийм сайн байна. За, энд маань болохоор өнгө цайвар ногоон дуу. Тэгээд бас одоо соёолт яагаад ч юм одоо энийг гүйцэхгүй байна. Бутлалт гүйцэхгүй, өндөр нам гүйцэхгүй. За, үндэсний хөгжил бас ондоо байна. За, үндэсний хөгжил энэ зүүн талын бордоогүй ингээ хоёр дахь үндэс бас сул хөгжсөн. Навч нь бас нарийнхан. За, энэ ингээд бордоотой хэсэг нь ингээд үндэс сайн хөгжсөн. Навч харьцангуй хар ногоон өнгөтэй өргөн байна. Ийм ялгаанууд байна шүү.